Вьетнам дахьтад ард улс, Солонгос болон Оросын улбааны улсад төлхүү мах экспортлжээ. Тухайлбал 2013 оны байдлаар нийт 4075 тонн мах экспортлсон бөгөөд үүнийг 2044 тонны бүгд найрамдахтад ард улс руу адууны мах хэлбэрээр экспортлсон байгаа юм. Харин 2014 онд 3166 тонн мах экспортлсны 1662 нь адууны мах хэлбэрээр Оросын улбааны улс руу экспортлогджээ. Харин алаадсан мах 77 тонн, үхрийн мах 441 тонн, хоньны мах 37 тонныг тус тус экспортлсон байна. Харин Солонгос улс руу 2013 болон 2014 онд 208 тонн болон 169 тонн ясны шүлийг гаргажээ. Үүнээс үзэхэд Солонгос улс ясны шүл авах сонирхолтой. Харин хоёр хөрш орны хувьд төлхөө адууны мах автгах нь ажиглагдж байна. Харин оны ихний 3 сарын байдлаар манай улс 1173 тонн мах экспортлоод байгаа бөгөөд энэ жилээс Вьетнам руу хонь олон ямааны мах экспортлохоор төлөвлөжээ. Өнгөрсөн 2 сараас хойш бол хятадын талтай бид нар бол нэлээд идэвхтэй хамтарч ажилласан. Үүний үр дүнд бол одоо 6 үйлдвэрийн бүтээгдэхүүн хятадын тал руу гарахад бол бэлэн болсон байна. Энэ бол боловсруулсан махан бүтээгдэхүүнд байгаа. Одоо бол 20-30 хүчний хооронд Вьетнамаас төлөөлөгчд ирнэ. Энэ бол баггүй хугацаанд бид нар Вьетнамын талтай харилцсны үр дүн гээд ирж байгаа. Нийтдээ 20 махны үйлдвэрийг үзэхээр байгаа. Хамгийн гол нь тэндээс ирж байгаа хүмүүс бол технологийн болоод яг энэ авах мал маань авах чагаа махан бүтээгдэхүүн маань ирс мал байх үеэсээ эхлээд хяналт нь хэр явсан юм. Яг үйлдвэрлэлийн горим дээр технологийн хэр зүв байгаа юм бэ гэдгийг үздэг. 20 үйлдвэрийг өнөөдөр бол хамрагдуулна гэсэн байна. Энэ хүрээндээ энэ Аз иргэлээ авсан үйлдвэрүүдээс энэ төрөнд хамаарулах гэж бодож байна. За тэгээд мэдээж Монголын стандарт хэмжээцүү болон манай мэрэгжлийн хяналтын албануудын итгэмжлийн дагуу бол үйлдвэрүүд бол юмаа бэлтгэж гарах баха. Тэгэхээр 20 аж ахуй нэгжүүдээ бол бас хэн чалгаж энэ итгэмжлээ авсан үйлдвэрүүдэд хамрагдуулаарай гэж хэлмээр байна. Вьетнам улс руу мах экспортлоход гол тавигдах шаардлага нь маханд хэнэн магадлал хэлгэсэн байх шаардлагатай. Тодорхойлбол гарал үүслийн бичгтээ дотоодын болон хөндлөнгийн хяналт тавьсан, хэлийн бовтын хяналтанд орсон, хадгалал тээвэрлэл түгээлтэд мөн хяналт тавьсан байх шаардлагыг тавьдаг. Гол нь манайхны хувьд эдгээр зүйлсийг мэддэггүйгээс олон улсын шаардлагад нийцэхгүй байх тохиолдол гарч байна. Энэ шаардлагууд бүх улс ерөнхийдөө ижилхэн. Нэгдүгээрт бол дэмжлэг харин цэврийн шаардлагыг хангасан байх хэвээр. Хоёрдугаарт үзлэг хяналтыг сайн хийдэг байх хэвээр. За нэгдлэгааны өмнөх хөл нэгдлэгааны дараах үзлэг гэж байдаг хяналт гэж тэрийг л баталгааж болсон байх хэвээр. Яаж хийж байгаа, яаж бүртгэж байгаа тэр нь бүртгэлтэйгээ баталгаатай байж ах юм бол энэ нэгдэх асуудал. Хоёр дахь асуудал нь эрүүл мэндийн асуудал яригдана. Малын эрүүл мэндийн асуудал. Бид эрүүл мэндэ яаж хэмжиж байна? Эмийн хэрлээгээ яаж хинж байна? Тэрийг бүтээгдэхүүн дээр яаж үтж байна? Энэ асуудал яригдана. Тэгэхээр яг шалгалтаар манай үйлдвэрүүдийн гол унаадгаа гол шалтгаан нь болохоор тухайн экспортлогч орныхоо хууль дүрм журмыг бас сайн мэдгүүтэй холбоотой юмнууд гарч ирж байна. Тухайлбал Оросын холбооны улсын болон Гали холбооны бас дүрм журмуудын бас мэдгүүтэй холбоотой асуудал байна. Малын гарал үүсэл, бүрдгэл зүйлэлт, эмгэжүүлэлт тэгээ нөө тухайн бүтээгдэхүүнийг уул мөрийг эргээд мөрдөн тогтоох асуудалтай бол манайх энэ махны үйлдвэрүүд маань унж байна. Тэрээс бол яг технологийнхоо хувьд унаад байгаа юм биш. Ямартай ч олон улсын стандартад нийцүүлэн мах махан бүтээгдэхүүн үйлдвэрлэл гадаад их манай улсаас мах импортлох сонирхол ихтэй байна. Учир нь дэлхийн хүн ам тутмын нэгэн жилд сундчаар 41 кг мах хэрэглэж байгаа үнэ үед манайх шиг 50 гаруй сая толгой мал холлоод байгаа улсын хувьд энэ нь бүрэн боломжтой.